Би танд нэг зүүдний тухай ярилуу. Энэ янзаараа энэ өвгөн мөд өнгөрөхгүй болтугай юм. Шамшин гэж эцгийг муугаар боддог хүн байх уу? Тэр зүүдэнд намайг өөрийн гэсэн өртэй болоод тэгээд ирээ гэж хэлсэн юм байлээ. Одоо бол нүд анихад над өөр хоргодох юм байхгүй. Ямар үйлийн үр ихээр ийм байдаг байна.